Харах бүхэн минь хуурамч, сонсох бүгд минь мэхлэлт. Эд баялгийн төлөө тэмцэл эрх мэдэлтнүүдийн шумлын тойрог дунд биднийг юу хүчтэй болгодгийг бид өөрсдөө мартаж. Монгол хүн, та эх нутагтаа эрх барьсан олигархуудад дарлуулж, ирээдүйгээс чинь хулгайлсан хэдэн цаасаар амаа таглуулж, эрхтэн дархтанд биш, эгэл ардад үйлчилдэг хуулиар хөл гараа дөнгөлүүлж байна. Өдөр өдрөөр өнөөдөр маргаашаар солигдох хорвоог өтгөн манан дунд бүдчин туулж явхад өөрсдийнхөө бүтээсэн асуудлыг өөр хэн ч шийдэж чадахгүй гэж ятгаж, өглөг нэртээ өр цуглуулж, хандив нэртээ хахуул тарааж, хар цардынхаа урд бурхны дүрийг бүтээчгээд хар үйл нь ил болоход хариуцлагаас зугтаж, халдашгүй дархан мэт жаргагч, өрөөлийг боддоггүй өөрийгөө борлуулагчид өндөр төрийн албанд шургалж, өдөр ирэх тусам өртгөн нэмэгдэх амьдрал өр зээлэнд шимүүлсээр өсөж нэмэгддэггүй орлогыг бидэнд бэлэглэсэн. Газар нутаг минь гадаадын иргэнд харьяалагдаж, ганхаж бөхийсөн төрийн сүлд минь гаслан уйлж байна. Эх орны минь эд баялгийг эзлэн авахыг хүсэгчид шүлсээ залгин эрх баригчид цөлмөж байхад эзэн натал Монгол хүн та гуйж амьдрах ёсгүй. Асуудал тэдэнд гэхээс илүү бидэнд ч байна. Алдаагаа давтсаар харамсалд булагдаж атга шороочгүй хоцрох нь болно гэж итгэж бурханд сүсэглэж суусаар булшны нүхээ ухах газаргүй болсон цагтаа боолын тавилан үр хүүхэддээ үлдээгээд болоод өнгөрсөнд өрөөлийг буруутгаж гомдож дуусах нь Монгол хүний тавилан биш, дарлал доромжлыг хүлцэнгүүгээр хүлээн авч дарсны халуунд омогших нь Монгол цусны араншин биш. Өвгдийн минь сүнс дээрээс ивээж, ясан доороос тулж, цус нь судсаар минь урсаж, үр хойчийн минь итгэл хойноос тулж байна. Бидэнд урагшлахаас өөр зам үгүй, өөрчлөлтийг хийхэд өнөөдрөөс өөр цаг үгүй. Ардчлалыг өлгийдөн угтсан бяцхан увс өнөөдөр аавын эндэрч амлалтыг нь нэгж, авилгалыг устгаж, хүнд суртлыг халж, хуулийг завхруулагч, хурам мэхлэгч, худал амлагчтай хариуцлага тооцож, хүлээгээд ирдэггүй шударга ёсыг хүчээр авахад бэлэн байна. Хөгжилд хүрэх замыг хаагч мананг шударга ёсны салхи ханз татаж, хуучин цагийн үнс нурман дороос шинэ үеийн нахиа дэлбээлэх цаг ирлээ. Ядаж зүдэрсээр ядууралд унсан ардын төлөө, яахаас ч буцахгүй болж бухимдлан туйлдаа тулсан залуусын төлөө, ялзарсан нийгэмд өртөө төрөх балчруудын төлөө, ямар ч үнэгүй болж худал дэвслүүлсэн үнэний төлөө. Ямагт зүтгэхээ амлаж зорилгоос бухгүй гэж хангарах. Монгол хүн таны бодолгүн сонголт мэргэн байг.